Юу сонирхолтой юм те. Чи яасан бэ? Чи бэлэн зуурах юм уу? Тэ. Өнөөдөр бэлгээр болохоор та хэд бараг гарчнаас мэдж байгаачлаа. 2026 оны хамгийн анхны TikTok hacks бэлгээр эргэж байна. Тийм ээ. За би нэг 4 ширхэг хак бэлдсэн байгаа. Хамгийн ихний нь болохоор мэдээж хэрэг хамгийн алдартай Pringles chocolate. Хоёр нь болохоор одоо энийг яг юу гэж хэлэх юм бэ? Нэг юм эрзэн чихэртэй зармаг байгаа. За тэгээ дараач нь болохоор sprinkle-тэй toast нэг юм байгаа. Тэгэхээр бүгд харсан баг. За тэгээд хамгийн сүүлийн нь болохоор frozen gummy байгаа. За хамгийн их хэдүүлээ энэ fruit roll гэдэг эрзэн чихэртэй зармаг хийж идцгээе. Америк дэлгүүрээс олцоод байлээ. Хоёрыг авсан. Нэг нь болохоор ямар амттай гэнэ? Strawberry байхаа гэж санаад байна. Нөгөөд нь болохоор cherry байсан санагдаад байна. Энэ болохоор нэг юм ийм шүү. Ийм. Яг энийг авч чадаагүй олоогүй. Хойлон бэ. Энэ болгоод тэгээ хооронд нь наалдуулах хэрэгтэй. Энэ ямар бейк шиг зэрэг юм бэ те? Хартаа. Сонирхол юм. Яач вэ энд нэг нохоо бүр тэр харах уу? Эндээс аваад авахгүй над руу хараад чи яасан юу гартаа та эндээс чи идэж болохгүй шүү дээ. Яг за. За бараг болчихшоо одоо эрдэн чихэр маань ч дууслаа. Тэнийг дахиад хооронд нь нийлүүлээд бит. Ядагны юм боллоо. Хайдлынх нь ингээд хөнцөө. Ийм. Тэгээ одоо энэ нэг хөлдөх хэрэгтэй байхгүй юу? Хөлдгөө гадна талынх нэг юм sticky тэг нэг юм жажлууртай байгаа. Хөлчгөр бүр ингээд сэрчгнөр болчихсон сая TikTok-оос харсан баг. Танихыг хөлдөж байгаа хооронд болохоор над руу нэг саяхан Instagram-аар нэг охин мессеж захгүй юу? Тэгээ би барыг story-нгаас хойш Есийн өвгөн өгтлөө энэ багш нар би цуг явдаг гэсэн. Зэлхороо манай буян шиг багшийн одоо химээ сургалт байгаа. Тэгээ энэ багшийн хичээл болохоор онлайнаар ордог. Тийм учраас онлайн бичлэг нь ингээ хадгалагтаад үлдчихдэг. Тэгэхээр хизээч хамаагүй хичээл хийж явахдаа тэрийг давтаж үзэх боломжтой байдаг. Тэгээ тэр нь надад айгүй үр дүнтэй санагдсан. За нийт 6 level гэдэг заяа. Эхний level нь болохоор 6-аас 8 дугаар ангийн хүүхдүүдэд зориулсан. Анхан шатны одоо химийн мэдлэгийн өгөх зориулттай байгаа. За тэгээ level 2 нь болохоор 9 дугаар ангийн хүүхдүүдэд буюу одоо 9 дугаараас эхлээд хашуусын лицей, муусын лицей ч ингээ эсэлтэй авдаг шүү дээ. Тэхийн бол угаасаа хим биологийн шалгалт авдаг. Яг тэрэнд бэлддэг. Тэрээ үр дүнгөө үнэхээр санагдсан гэх юм бол эцэгчүүд нь ч гэсэн одоо сэтгэл тоднуур ах юм бол дараачийн одоо дахиад ийм сургалт зарлах юм бол тэнд нь үн төлбөргүйгээр суралцах боломжтой. Тийм учраас бүр 100% баталгаатай ийм сургалтанд би яг ингээд 9-өөс суулсан. За тэгээ одоо 6 сарын 15-нд болохоор яг level 1-ийнхаа буюу 6-аас 8 дугаар ангийн хүүхдүүдэд маань зориулаад одоо эсэлтэй авч байгаа юм лээ. Тэгээ та хэд маань Facebook руу холбогдоод мэдээлэл аваарай гэдэг хөрөнгөө би болохоор одоо ийм л мэдээлэл мэдж байгааг өөрийнхөө талаас би хөлдсөн гэж бодоод энэ зөө. Гайм тийм ээ. Шүлтэн наалсаад бэм. Тэгтээ аймаг гаймтай. Гадна талынхаа нэг аймаг амтдаггүйгээр морацк амттай загсчихсан чинь. Үгүй. Аймаг гаймсан нэг юм. Яаж ийсэг энэний зарим гэж юм шиг. Энэ ороод үнхээр гоё згсэн байна. Оосаа 10-аас 10. За манай 2 дахь хак руу орсон. 2 дахь хак дээр нь болохоор би нүуний sprinkle toast хийж идэх гэж бодсон. Тэгсэн чинь нэг жоохон фейл юм болсон. Би нүунийг талхын аав гэсэн юм. Нэг юм fluffy юм цагаан талхын аав гэсэн юм. Тэгээд ийм sprinkle авсан байгаа. Sprinkle. Тэрөөсөө шарсан талхын дээрээ цэцгийн дас ингэж жоохон зузаавтар түрхээд тэгэл фэрний энэ sprinkle хийгээл болохоо гэж аахгүй юу. Тэгээ надад ерөөсөө сонирхолтой юм санагдаж байна. Гэхдээ нөгөө British хүмүүс аа шүү дээ. British хүмүүс бүр өглөөний цанд ингэж иддэг гэсэн. Тийм учраас туршиж үзгүй болохгүй. Мас жоохон зузаавтар түрхсэн юм шиг лээ. Тэг мас ингээ хайлаад байна л да. За. Энэ ингээд амар их түрхсэн зэ би данч энэ яахгүй. Хайлаад. Ингэж харагдаж байна. Sprinkle-тэй тавьсан. За идэж үзье.
Хөөе. Ямар сонирхолтой юм те. Энэ татах нь өөрөө аим гоё ингэ шарцсан. Тэгээ мас дээр нүрсэн чинь аим амталж байна. Би энэ дээрээс дуртай ингэрээс бодог юм. Арас. Юс. За одоо 3 дахь хайк нь болохоор юм хөлдөөсөн ирзэн чихэр байгаа. За тэгээд энгийн ирзэн чихэр угаасаа хөлдөхөр ямар амттай гэдэг юм би баг ингэ мэдрээд байгаа хгүй юу. Тийм учраас хэдүүл зүгээр ийм солонгон өнгийн юм ирзэн чихрийг хөлдөөхөр амин гой дуурайдсан. Яг ингэж дуурайдсан. Тэр нь л ингэж тавих хэрэгтэй байхгүй юу, guys. Тэгсэн чинь энэ ингэ буцаж ингэ хэвэндээ ороод байна. Ингээд яг ч юм бол ингээд дээр доороосоо давхлалцсан ирзэн чихэр. За энийг хэдүүлээ хөлдөөгчн дотроо хийцгээе. Хөлдсөн шүү. За, try to see юм хоёрын. Амд ороод зөөлөн болоо энгийн ирзэн чихэр болж байна. Юм болцоо. Тэгвэл заяа. Нэг тийм зүгээр идсэн бараг цагаан чимэлтэй юм. Тэгэхгүй ингэж идэхэд жоохон ядраагт заяа. Нэг ч одоо ингэ хөлтөөгөн сайн харсан чинь энэ аяганд нь ингээд өнө буцаж дэлгэгдээд ядраагт байсан шүү дээ. Яг нэг удаа туршиж үзэхэд айгүй сонирхолтой тийм заяа 100-ны өдөр уудаж явахдаа туршиж үзэрэй зөө та. Гэхдээ дандаа л ингэж идэхээр үл мэд. Тэгэхээр ер нь бол би энэ хайк гэх юм бол 10-аас тэр өсрэл 5 хоног өглөө. Гэтэ өөрөө бол гомцтой учраас. За guys, одоо болохоор хамгийн сүүлийн хайк буюу 4 дахь хайк байгаа. 4 дахь хайк болохоор миний бүр энэ унаас хамгийн их эдгийг хүсэж байгаа хайк байгаа. Нэг дүүртэн шоколадаа хийн. Тэгээд шоколадаа халилаад. Одоо байгаа шоколад амар том шоколад гэхгүй юу? Би амар том. Тэгээд нэртаа за би шоколадаа хайлуулж байгаа хгүй юу? Энд амар шоколад орох юм санагдаад байна. Би одоо нүг шоколадаа хайлуулсан. Ингээд бараг цаг бүтэн шоколад чи ийм жижиг болсон заяа. Тэгээд яг баримжаагаа авч үзэнгүүд ер нь бараг бүгдээрээ орох шинжтэй шүү. За энэ одоо болсон баха хангалттай хаа. Энэ дээрээ шууд хэдүүлээ урсгана. Оо. Жохон бүхэл юмуд байна. Тэгтээ яг нэгэн дээр нь таглаад тэгээд хөлцсөний дараа эргээд болцгаая. За. Манайха энэ яг өндө хөлцсөн үгүй юм би үнэхээр сайн мэдэхгүй байна. Гадна талаас бол ингээ хөлцсөн харагдаж байгаа. Oh wow! Look, гоё болсон. Болоосоо. Оо, нэрта. Оо. Тараа. Чипс нь ингээд олон давхар энэ зөө шоколадтайгаа. Энийг туршиж. Pringles бүр ингээ харагдаад байгаа юм. Pringles нь өөрөө амар тийм ялуун биш. Гоо давслаг аа штэ. Тэгээд шоколад нийт чинь тэгээд шоколад нь арай л уцаа юм. Pringles тэсгүүд нь олж байгаа юм байна. Гоё амстай. Гэхдээ яг яагаад дахиж хийж идэхгүй. Гэхдээ үнэхээр гоё амстай. Энийг бол нэг удаа туршаа үзэхэд одоо таалагдлаа. Болдсон байна. Айгүй сарилсан юм байна. Нэг чипсийг аваад шоколад нэ зүг дүрээд ингээд нэгээр ингээд тэгэхээр аюу гоё амстай. Тэгвэл өнөөдрийн TikTok хакс энэ үрээд ингээд дуслаа. Хэрэг таалагдсан бол лайк дарахаа мартаваа, subscribe дарахаа мартаваа, комент үлдээх мартаваа. Тэгээ дараагийн имлэгээр болохоор би Дубай жүндө куки хийх хаа. Эсвэл өөр бичлэр ч хийж магадгүй. Тэгвэл дараагийн имлэгээр уулзцай. Дараагийн имлэг хүлээж авах юм байна. Баяртай.